Аа за. За ярилцлага эхлэх үү? За. Болж байна. Анкетыг чи харсан. Dragon Ball-ын Goku-г өвчсөн байлээ шүү дээ. Goku гэдэг чинь юу лээ? Аа, аниме бат. Нэр чинь Goku юм уу? Үгүй үгүй. Манай дүү бичээд аавынхаа нэрийг Мэлхийн нинжагаа өвчсөн байлээ шүү дээ. Үгүй үгүй. Аав чи Мэлхийн нинжа биш юм уу? Манай аавын нэрийг Балдан Пүрөө гэдэг. Аа. Чи тоглоод байна уу? Үгүй. Уучлаарай. За тэр яг уу. Бааса удаан төвчих дипломтой гэсэн байна. Үнэн үү? Хэр удаан төвчих вэ? Мулаалаа. Олон улсын тэмцээний супер аригчин гэсэн медальтай гэж бас дүүчин бичсэн үү тэрийг? Тийм ээ. Үгүй. Тэгвэл дүүчин ирэх хэрэгтэй шүү дээ. Чи яагаад ирж байгаа юм бэ энд? Үгүй юу. Яг үнэндээ би өөрөө бичсэн мөн л дөө. Энгийн зүйлээс жоохон өмнөцсөн зүйл. Ажилд орох болсон шалтгаан чинь дараагийнхаа ширээн дээр баан хэцсэн байсан. Энэ компанид орж ирвэл заавал нэг удаа баа гэж бодсон юм аа. Мэдрэл муутай юм уу да чи чаа. Энд дараагийнхаа эхнэртэй хамт караоке орохор тийм хүсэлтэй гэсэн. Энийг та юу гэж тайлбарлах вэ? Биз та. Яг үннийг би хэлчих үү? Хэл хэл. Эхлээд энэ компанид орж ирээд эхнэрийг найрч агаад яаж игээ дараагийнхаа байр суурийг өөрийн болгоч тийм үү гэсэн нэг иймэрхүү бодолтой. Ямар сэжгийн гिचи вэ? Би энэ компанитай ягаад ч юм таарахгүй юм шиг байна уу? Битгий хуц. Одоохон зайл гिचи юм чи. Долоон уулын цавар далд ор. Биз та. Очиж аваад алнаа мулаалрыг.